Гэхдээ он оны онцлох болзоо гэж байдаг юм байна өө манайхаан тэгээд. Гэхдээ миний хувьд бол бүр он оноос илүүтэй онцлох нэг болзоо байдаг. Айгүй даруухан эмэгтэйтэй болзоол хоол идчихэл гараа явжсан чинь хоёулаа маад ч кино үзэх үү гэл те. Хагас сайны орой аймар гоё санал те. Тэгэл та гэл гэрт нь яваал очсон чинь Сурантай уудалснаа. Өө пидда гэж ав те. Гайхаал яваал очсон чинь уух гэсэн дарсан дууссан юм шиг байгаа. Над мөнгө өгөнгүүтээ энийг аваад газ дэлгүүр өгөөд ир гэл те. Эрэгтэй хүн чинь мөнгө өгөөд команд өгчөнгүүт яг заа гээ гараа явчихсан юм чи те. Гарсныхаа дараа аймар санаа зовоол би чи яга тамхинд гүдэг хүүхэд юу вэ те, яаж яхад яга мөнгийг авчихсан юм бэ гэл те. Нэг эр хүн шиг аваад ирж болно шүү дээ те. Тэгэл бантсан нүүрэндээ тэр чигтээ ингээл дэлгүүр орд ирлээ шүү. Цагаан дарс гэл те. Тэгэл дарсаа бичүүлсэн чинь утас дугаараал байна уу гэсэн чинь ямар гоё хэлдэг юм бэ те. Хамгаалалт авчаарай гээл те. Кино үзэж хамгаалалт хэрэгтэй шүү гэл би чи яваад орсон. Та чиг юм гоё хундага ухтаагүй л те. Аймар том хоёр стакан. Стеллано Россия ч гэнэ бичсэн те. Тэгснэ өөрөө шууд задалснаа хоёр хундагандаа дүүртэл нь хийснээ. Стаканда дүүртэл нь хийснээ. Төлөө гэснээ поздравляю вас тебя гэл те. Орос школтой юм шиг байгаа юм а тэгээ. Гоё ингээл жоохон шимээл гоё юм ярих юм болов уу гэсэн чинь гүү хэлж шин манайхан зүгээр 2 3 балгаснаа хамгаалалт авсан уу гэл те. Би авсан гэж хэлэх гэсэн чинь хоолой гардаггүй бүр. Аргагүй шүү дээ. Гэрлүүн ор минутчлага эргээ гүүгээ гарцсан юм чинь те. Хичээж байгаа л авсан гэл гэсэн шууд онцлохны өрөө рүү зааж авах. Би ч тэгээд яагаад баяр хүргээдснээ ойлгосон л доо. Гэхдээ тэнд яг нэг юм шууд команд моманд өгөөд ер нь бол цэргийн хүн байсан юм болов уу гэж бас бодоод байгаа байхгүй. Дээгүүргээ тайл гэл те. Би ч ямар дуулгавартай юм бэ? Тайлцсан гэл те. Доогуургаа тайл гэл те. Тайлцсан гэл те. Одоо надаа босго гэл те. Шилж байгаа юм чи за байж байгаараа гэл те. Босцон гэл. Дээр дооргоо дуулгавартай ярьсан тэгэл. Одоо дээр, одоо доор гэл те. Нэг юм удирдаачтай шигээд байгаа юм уу? Цэргийн генерал ч юм уу мэдэхгүй ямар ч сан. Илүү хүчтэй гэл те. Одоо жоохон удаан гэл те. Тэгснээ одоо хоёлоо жоохон үнсэлцнэ гэд. Нэг гоё санагдсан юм бас нэг юм амсхийхэн байдаг даа гэл те. Тэгэл нэг хальт хүрүүгүй л ерөөсө тийм удаа үнсэлцэхгүй шүү гэд. Тэгснээ шууд толгой дээр дараа наач те. Би ч өөрөө толгой дээр дарж явснаас даруулж яваагүй юм л. Тэ ойлгосон л та аа за. Доошоо явлаа гэл те. Шаал өөр уруултай нүүр тулчж байгаа юм чи те. Өмнө нь яагаад тэгж яг нүүр тулж байгаагүй юм бэ те. Тэгээ хүн чинь ингээ энгийн яг функцээрээ боддог юм байл ш. За уруул юм чи үнсэлцэх л ёстой гэл. За. Хөө хөө их шиг болохоор дээшээ харсан чи доороос нь дээш нь гэ те. Тэгээ жоохон тэгээ доор чинь нилээн харанхуй юмнаас юу ч сонсогдохгүй те. Ер нь нэг юм Оюутолгойн нэг гүний уурхай шиг юм байл шүү дээ те. Өрөмдлөг хийгээд байгаа юм уу хаашийн те. Нилээн хүнд хүчээр ажил байлаа шүү манайхаан те. Яг ингээ доор байж ч нэг бодогдсон юм байл шүү дээ олон чинь 14 14-өөр гараад байгаа ч үлээ юу үлээ гэ те. Олон жон гүрийчвэл олон цалин гайгүй юм даа гэж бодож юм тал те. Тэрүүхүү хооронд чинь бүр юм бодоол те. Тэр цэргийн хүн байсан юм хаашийн. Ер нь жоохон татчаад мачаадахаараа бас юм үс мүснээс зулгаах юм. Тэгээд би ч бас ашигтай зулгаалгая гэж бод. Цагаанын зулгаа, цагаанын зулгаа гэл. Бас цагаан бас ургаад байна гэж хоёр ажил. Тэгдэг юм билээ те. Яг ингээд дээрээс нь хамаагүй зулгааж мулгаагаад хайр найргүй зулгаадаг юм билээ те. Тэгэхээр нь 30 нэлээн гарчлаа ер нь хийгээсээ ярих нь их болчихжээ юм аа. Хийх чинь шүү, хийлээ шүү, дөгч шүү, ойрч шүү гэлээсэн. Хийж эхлэвгүй юу л те. Чихэн дээр нь таалагдж гэнэ хөө гэл те. Тэг яаж яагаад хөө гэж ярьдаг болцсон те. Би бол энгийн үедээ хөө гэж нэг ярьдаггүй шүү дээ болон тэгээд. Бүр ингээд тэг хинээсээ ч сонссон сүүтэй цай уул шөрмөс татахгүйгээ сонсцоо тэгээд нөгөөтгөө нэг балангуул хөш ирчүч орох юм тэгээд ваа гэл те. Тэг ганцаараа байгаад байхаар бас муухан даа гэж одоо нөгөө чихэнд нь цай уух уу хөө гэл те.